За Монголынхаа доор нутагт амьдарч байгаа 21 одоо аймаг 300 жирийн сумынхаа нийт уяачдыг тэр сайхан өөрөд байглаасаа ятсан цэхээсээ ятсан тэр сайхан авьяас чадвараан нээж уяачд дуулж байна гэртээ малчин төлөөсөө зохион байгуулж байгаа улсын уралдаанд бүгдээрээ өргөн дэлгэр оролцож залуучуудыгаа бас энд сайн амжилттай оролцоороо гэж уриалж байна. Уяачд дуулж байна улсын уралдаан нэ бас нэгэн онцлог бол шагналын цар хүрээ нилээдгүй өндөртэй шүү. Уралдаан маань ер нь бол олон улсын чанартай. Ийм уралдаан бол манай Монгол туурхтны сайхан ийм адуучин залуучууд уяачд ингэж оролцсон ийм үндэсний бахархлыг төрүүлсэн ийм сайхан шоу болно. Зөвхөн наанаас нараад нэг шоу ч гэдэг юм уу юу гэдгийг дуу хоорой наадам гэж ойлгосон гадна энэ өргөн дэлгэр нутгийн бүх адуучин залуучууд уулзаж танилцж нөхөрлөх нь бол цаатлаасаа бол их агуулгатай. Мартин Ирсийн аялгуу магтаал мөнхийн мөнхөд байгаасаа гэж. Уяач хүн өөрөө нийгмийн төвтэй байх ёстой. Уяач хүн өөрөө жодогтай байх ёстой. Ёс зүйтэй байх ёстой. Энэ утгаараа энэ уралдаанд одоо бүгдөөрөө төвтэй оролцороо гэж тодмундаа гэж хэвэд одоо уриалж байна да. Дөрвөн талд малгайтай дөмөнг дуулах хоолойтой гэж. Манай адуучид, манай уяачид бол тийм их авьяастай олсууд. За нэвтрүүлэг захаар оруулж байгаа малчин телевизийн хамт олонд амжилт хүсье. Хамгийн олон үзэгчтэй, хамгийн олон оролцогчтой уяачдад дуулж байна улсын 2 дугаар уралдаан. Монгол улсын 21 амьт 300 гарын сум, Монгол туурхтын ахын дүүсээс хөрөлцөн ирж авьяас чадрын гай бүтэн айлгуулан дуулах хийм урлаг уяачдын уяачдад дуулж байна улсын 2 дугаар уралдаан. Уралдааны бүртгэл 2018 оны 11 дүгээр сарын 10-аас 25-ны бүртгэл. Оролцогчдын тоо хязгаартай тул та яараа. Лавлах утас 98 30 30 30 89 15 19 79 89 55 19 79.